Монгол улсад парламентын сонгуулийн түүхийг эргээд харахад Улаан Цэнхэр буюу Ардын нам, Ардчилсан нам гэсэн хоёр намын хооронд гол өрсөлдөөн явагдаж, энэ хоёр нам ээлжсэн засгийн эрхийг барьсаар ирсэн харагдана. Харин 2020 оны улсын хурлын сонгуулийн өмнөх сонгуулиудаас ялгарах гол онцлог бол яхархуу өнг нэмж хүчтэй өрсөлдөж байгаа шинэ эсэл билээ. Цаг үеийн захиалга ард түмний хүсэл шаардлага тэмцлийн үр дүнд бий болсон шинэ нам, шинэ эвслийн удирдлагууд өнгөрөх амралтын өдрүүдэд орон нутагт ажиллаа. Тодорхойлбол шинэ эвслийн дарга Бат Зандан, шинэ намын төвзөвлийн дарга Болтнар улсын хурлын сонгуулийн 8-р тойрог буюу Дорногов аймагт нэр дэвшиж байгаа Цэнцүрэнгийн Гант тулам Дамбарынчингийн Эрдэнэ хот нарыг тэмцсэн иргэд сонгогчтой уулз уулзцуулыг Сайн Шанд хот Айрг суманд хийсэн байна. За Дорноговчууд, та бүхэндээ энэ сайхан өдрийн халуун мэндийг өргөн өргөн дэвшүүлье. Энэ удаагийн улсын хурлын сонгуульд 600 гаруй нэр дэвшигч оролцож байна. 600 гаруй нэр дэвшигч. 600 гаруй нэр дэвшигчийг харах юм бол дүр эсгсэн нэр дэвшигч ч олон байна. Жинхэнэ эх орноо боддог нэр дэвшигчид ч бас цөөнгүй байгааг сонгогчид маань анхааралтай ажиглаж байгаа үсттэй. Миний бие шударга иргэдийн нэгдсэн эвслийг болд гишүүнтэйгээ гант тулахтайгаа хамтарч байгуулсан юм а. Өнөөдөр шударга иргэдийн нэгдсэн эвслээс Монгол улсын сонгуулийн 29 тойрогт 76 хүн нэр дэвшиж өрсөлдөж байна. Бид нэр дэвшигчээ тодруулахдаа тухайн орон нутгатаа нэр хүндтэй, өндөр боловсролттой, ажил хэрэгч, баялаг бүтээгч, манам мавтай тэмцэж чадах шударга эх оромчдыг нэр дэвшүүлсэн юм а. Армийн офицерийн гэрээс гэр бүлээс гарсан ийм л залуу. Бор амьдралаас гарсан, усны тэрэг төрж өссөн, мод хагалж түлээ нүүрс зөөж өссөн ийм л залуу байх. Ардчилсан намын удирдах зөвлийн гишүүн байсан залуу штэ. Нэг өдөр болд гишүүн Батцандын хоёрыг намаасаа хөөгдөхөд, Алтан хоёрыг хөөгөөд Жавхлан намдаа авахд би Эрдэнэгийн ардчилсан намд байж чадахгүй нэ. Эрдэнэтийн хулгай хийдэг элбэг дөрчтэй би явж чадахгүй нэ. Офшорт мөн нуудаг баяр зөгттэй би явж чадахгүй нэ. Батцандын гишүүнэ, болд гишүүнэ хамтдаа шин намаа байгуулад шударга иргэдтэйгээ нийлээд улс төрийн тэмцлээ хийя гэж бидэнтэй нэгдсэн юм а. Өнөөдөр бидний одоо ээлжид уулзалт та бүхэн санаж байгаа бид одоо таван гишүүн ард түмнийгээ нэгтж Монгол дэлхийн эсрэг Монгол төмний нэгдлийг байгуулж Сүхбаатарын талбай дээр олон хоногийн жагсаал, цуглаан, суулт, өсөглөн, гэр барьж тэмцэл хилцүүлэг хийсэн халуун өдрүүдийн дараа хамгийн түрүүнд Дорногов аймаг Монголынхоо говьд ирж говийн аймагуудаар ажиллаж байсан. Тэгээ яг энэ танхимд та бид уулзаж олон чухал асуудлаар ярилцж байсан. Одоо цаахан үрд санагдаж байна. Ингээд тэр бүх та бидний ярьсан зөвлөж байсан өнөөдөр Монголынхаа төлөө санаа зовж байсан тэр бүх асуудлуудаа өнөөдөр бид өнөөдөр энэ улсын хурлын сонгуулиар дэвшүүлэн тавьж шинэ иргэдийн 21 бодлого гэсэн та бүхний санаагаар маш сайхан мөрийн хөтөлбөрийг дэвшүүлж өнөөдөр энэхүү сонгуулийн уулзалт хийж байгаа нь үнэхээр Монголын арчлалын нэг буян юм аа. Монголын эдийн засгч сэхрээд байгаа. Монгол төр байхгүй. Монгол зөвхөн бүлэглэл байна. Энэ манан гэсэн бүлэглэлийн хэсэг бүлэгхэн нөхдөд л Монгол төрийг сүүлийн 30 жил удирдах ирсэн. 98 онд Санжаа сүрэнгийн зориг аснаас хойш Монголын арчлал урагдсан. Энийг арчлын ангитч нар хэлээд бидний шинэ нэвсэл дээр моохын олонх нь ирж сэтгэл зүрхээр нэгдсэн юм. Үндэсний үйлдвэрлүүдэд яаж та бүхний нүдэн дээр тэр ялангуяа би малчтар очихулганд мэдэрдэг. Ноолор өнөөдөр ямар үнэтэй байгаа вэ? Мал мах ямар үнэтэй байгаа вэ? Би саяхныг хүртэл ясаа хүртэл гаргаж ясчин хүртэл хамгийн кайцаатай гурил болоод явдаг бас. Өнөөдөр хэрэгдэгдэг бүтээгдэхүүн ихэнх нь мал махаас усд нь бүгд хаягддаг болж байна. Арьс шил бүгд хаягддаг болж байна. Нөгөө бүх үйлдвэрлэл бүх технологи бүгдийг үгүйсгэсэн. Нөгөө ээрэндийн үйлдвэр, нөгөө нөхөсгүй үйлдвэр, сүлжмэрийн үйлдвэр
аль ширний өдөр, булгааны өдөр бүгд хөдөө аж ахуй өдрүүд бүгд байхгүй. Дэлхийн тулд шин нам, шин нэвсэд аж ахуй өдрийн бодлого, техник технологийн бодлого, эдийн засгийн бодлого шударгасны хөвсөлтөд хамтарч хийгэж байгаа. Та бүгдийн гардаар байгаа сэтгүүдийн ардаар байгаа 21 хөгжлийн бодлого хөтөлбөрүүд Монголын Эрдэмтдийн нэгдсэн ассоциац түүнийг толгоолсон 200 гаруй эрдэмтэд шийдэж гаргасан шүү дээ. За миний малчит тээвэрчдийг төлөөлж байгаагийн гол учир бол миний амьдрал энэ салбар дундар туулж өдийн насыг хүрсэн билээ. Гэхдээ би өнгөрсөн жилүүдэд энэ одоо манангийн төр Монголын ард түмний амьдрал яагаад өөрчлөхгүй байна вэ? Бид ер нь нөгөө ардчил маань хаана байна вэ гэдгийг иргэн хүнийхээ бид маш их эрэлхийлж явсан юм байна. Ийм учраас бас өргөн сумын хуулийн үйлдвэрт үйлдвэрчнөр дараа мөн одоо замын өд нутгатаа автоэвчтийн холбооны тэргүүн гэсэн олон нийтийн үйл эрхийг бас чадан ядан үүрч өдий хүрсэн. Игтээ харамсалтай миний өнгөрсөн амьдрал бол та бүгдтэй нэгэн адилаар туйлын харамсалд ор өнгөрсөн юм аа. Учир нь ард түмнээ сонсдог, эх орноо боддог ийм төр өнөөдрийн хүртэл энэ Монголд ойрын жилүүдэд байсангүй. Тийм учраас би энэ одоо 10-20 оны сонгууль бол цагийн цагаараа байдаг. Олон их хөрөнгөд эгнээнд нэгдсэн шин нэвслийн намаас нэр дэвшгээр энэ одоо сайхан зовшоо тохиолдсон явдалт бол энэ бол манай малчтын хувьд, манай тээвэрчдийн хувьд томоохон зовшоонтой үйл хэрэг гэж ингэж одоо би бодож байна. Чотрогоос хөрсөлдөж ба энэ мангийн намууд байхгүй. Энэ жидүүдээ тэмцэл талаараа олд оруулаагүй байна. Шүүх эрх мэдлийг чудар болгох талаар энэ хоёр намын хөтөлбөр байхгүй байна гэж ятгэж байна. Гэвч шин намаас бол энд мэдээг тодорхой зүйл хийх тухай ярьж байгаа нэг сайхан санагдаж байна. Иргэд сонгогчтой хийсэн уулзалт Орнгов аймгийн Төв Сайн Шанхтын Саранхгүй театрт болсон бөгөөд ерөнхий сайдын уулзалтаа зэрэгцэн хийгдсэн ч шинэвслийн нэр дэвшигчдийн уулзалтын танхимд 4 бүтээ байжээ. Үүний дараа нэр дэвшигчд ариг сүмэнд хүрэлцэн ирж иргэдтэй уулзсан. За шинэвслийн удирдлагууд өнөөдөр Орнгов аймгийн Айрг суманд уулзалтаа хийлээ. Мөн Сайн Шанд хотод иргэдтэйгээ уулзалтаа хийлээ. Шинэ иргэлтийн 21 бодлогоо ард түмэндээ танилцууллаа. Хөдөө орон нутгийн иргэд олон түмэн маань шинэ иргэлтийн 21 бодлогоос Монголын ард түмнийг баялагт нь эзэн болгох. Ялангуяа уул уурхайн стратегийн томоохон ордуудаа ард түмэнд нь өмчлүүлэх бодлогыг түлхүү дэмжиж байгаа нь харагдаж байна. Баян Монголын иргэд баян байх ёстой гэдэг бидний боловсруулсан том хөтөлбөр олон түмний дэмжлэгийг их авч байна. Хоёр дахь асууд бол шударгасаа хариуцлагын хувьсгал. Хууль хяналтын байгууллагат их цэвэрлэгээ хийх шин намын бодлогыг бас сайн дэмжиж байна. За залуучууд маань шин намын шин эргэлтийн бодлогот орсон боловсролын салбарын шинчлэлийн бодлогыг ялангуяа төрийн өмчийн ихтэй сургуулиудыг ард түмний хүүхдүүдийн өмнө нээж өгнө гэдэг бидний бодлогыг бас дэмжиж байгаагаа илэрхийлж байна. Мөн аж үйлдвэрийн хувьсгал хийх зорилго тавьсан шин нэвслийн мөрийн хөтөлбөрийг өргөн Монгол хөтөлбөрийг ард иргэд маань өргөнөөр дэмжиж байгаа нь харагдаж байна. Дорногов аймагт нэр дэвшиж байгаа Цэн цүрэнгийн гант толго Эрдэнэт нарыг маань бас олон түмэн маань ухаалын дэмжиж 30 жил мананг сонголоо. Энэ жил шинэ Монголыг бүтээх шинэ нэвслээ сонгох болно гэж олон түмэн маань саналаа хэлж байна. Дорноговчуудаа говийн 3 аймгийн ард түмэндээ нийт монголчуудаа айрг сумаас сайн сайхан бүхнийг хүсэн ирээё. Тэгэхээр бид Дорногов аймагт тохиолдож ирэв юм аа. Өнөөдөр Монголын хувь заяа, Монголын говь чилэгдэж байна. Монголын баялагын дээлэн хөдөлгөөн энд байна.
Үнэхээр монголчуудад Монголынхаа баялагын эзэн болохын тулд өнөөдөр говьчуудын одоо тэмцэл, говьчуудын эв санаа нэгдэл өнөөдөр бидэнд хэрэгтэй байна. Тэгм учраас Дорногов аймагт ирж бид уулзчих, энэ нутгийн ард иргэдээр дамжуулан нийт монгол улсын ард түмэнд уриалга гаргаж байгаа маань. Монголчууд өнөөдөр бидэнд тийм ээ одоо ухрах газар байхгүй. Өнөөдөр бид баялагынхаа эзэн болж, эх орныхаа эзэн болж, ирээдүйнхээ эзэн болохгүй бол энээс цаашаа бид нар бол манангийн энэ хар өөлөнд бол үнэхээр одоо сүнэг тавиланд бол явах ийм бас өөр замгүй болж байна. Тэгм учраас нийт одоо дорнговчуудаа өнөөдөр одоо манай өштэс нийт төвшж байгаа одоо таван гишүүний тэмцлийг анханаас нь дэмжиж одоо шинэ намын дэд дараг ган тулгыгээ дэмжээрэ. За үнэн ба зөв намаас нэр дэвсэн Эрдэнэ Батыгээ дэмжээрэ. Тэгэхээр бид энэ бол жирийн малчин, тээвэрчин хүн. Тэгэхээр одоо шинэ нэвстийн маш чухал онцлог тэр байгаа. Үнэхээр тухайн орн нутгтаа амьдэрдэг. Тухайн орн нутгийнхаа төлөө явах, цаашаа ч гэсэн хизээж ургахгүй ийм л хүмүүсийг ард түмний дундаас шалгаруулж өнөөдөр нэр дэвшүүлсэн. Тэгэхээр ийм л хүмүүсийг өнөөдөр дэвшүүл одоо өнөөдөр бид дэмжиж ийж Монголыг өөрчилнө. Тэгээд энэ талар бол Дорногов аймгийнхэн та бид нар маш сайхан уулзалт ярьж байгаа болсон. За энэ уулзалт ярьсуудаа ингээд бид улс орондоо яриа. Одоо нийслэлийнхаа бас дүүргүүдээр үргэлжлүүлээд явна. Би амин нутгийн хэрэг төрийн бүс байгуулаад 2007 онд газар нутгийнхаа төлөө иргэдээ эрүүл аюулгүй орчинд амьдруулахын төлөө тэмцэл хийж Сүхбаатарын талбай дээр сууд хийж ингэж явсаа. Айлцмын газар нутг бол одоо 60 жил өөрөөр хавхуулсан ус нөх огоо болсон шарал болсон ийм нутг. Газар нутгийн лисен тэлбэрээ зарж хятад зарж ингэж баяжиж явдаг тодорхой хэмжээний улсууд байна. Энэ талаар би өөрөө 13 жил бас нутгийнхаа тэмцэл хийж явсан юм аа. Би энэ шадрагс гэдэг байгаасаа үнэхээр шадрагс Монгол байхгүй нь гэдгийг төлөөл тэмцдэг. Энэ шадрагсны ирсэн басандан болдон трийн хийж байгаа тэмцлийг бас дэмждэг. Ер нь бол Монголд шадраг юм байхгүй. Үнэхэрийн хүнд нөхцөлтэй газар арил сумыг бодоод байхад бүх газар энэ одоо хятад зардсан. Орон нутгийн иргэдэн ажлын байр байхгүй болсон. Амьдрах нөхцөлгүй болсон ийм л юм. Энэ бол Монгол даяар ийм болсон. Монголын ард сумын бол одоо ухаарч сэтгэж энэ гурал төлөвийг дэмжиж явах ёстой гэж бодж утдаг шээ. Гэт ер нь шинжлэх ухааны цаг нь албасан гэж үзээд өөрийнхөө хүсэл тэмүүл зорилохоор одоо энэ шинэ намыг дэмжихээр ганцхан дэмжихээр энд ирсэн байна. Тэгээ ерөнхийдөө хүүхэн настай буурлууд маань хэлж дээ тийм ээ одоо залуу уяа ер нь шинжлэх цаг нь асан гэж маш их одоо ирээд энэ дэмжиж байгаа. Бид нэ сонгохт ирэх бүрэн мэдлэгийн тулд энэ бүх хурлуудад оролцож байгаа. Оролцож усуудын хэлж байгаа, ярьж байгаа нэр дэвшлийн зорилго, намынхын зорилгыг энэ төр тунгааж үзэх гэж ингэж ирж сонирхож байна. Эх орныхаа төлөө, Монгол улсынхаа төлөө гэж явж байгаа хүн болгоныг бол ер нь дэмжих зөв. Би бол жоохон үндэсрэхийн үзэлтэй. Монгол гэсэн төгийн дор бүх нам эвслүүд нэгдээсэ бүгдээ Монгол улсынхаа төлөө сэтгэлтэй байгаасаа л гэж бодож байна. Шин нэвслэлийг та яг хэрхэн дүгнэж байна? Шин нэвсэл цаг яг цаг үеэ олж гарч ирж байгаа болов уу гэж бодож байгаа шүү. Ер нь бол яг хуу энэ дээр нэг харамсдаг юм байдаг л да. Ачсан нам сонгуульд өгч яхад их алдаатай бодол гаргасан. Хоёр их хурлынхаа гишүүнийг намаас хөөсөн, шудраг байлаа гэж хөөсөн. Энэ бол уг нь бас буруу байсан болов уу гэж бодож байгаа. Би бас арчсан намын гишүүн л дээ. Тэгэхээр намын бодлого маань бас арай жоохон алдаатай гарсан юм болов уу? Иргэдээс өөрх нь намын гишүүдээс санал авалгүйгээр ингээд шууд шийдэж болох байсан болов уу гэдэг бодол гарч байгаа. Тэгвэл нэг нөгөө талаас нь харах юм бол энэ бас зөв юм болов хөөснө. Зөв ингээд хөөснөөс үүдэлтэйгээр энэ шинэ нэвсэл гарч ирэнгүүтээ тодорхой хэмжээний сөрөг хүчин болоод гараад ирж байгаа. Энэ бол Монгол улсын тусгаар тогтнолд бас нэлээд хөвөгжинтэй хөв нэмэр оролцсон болов уу гэж бас гордож байгаа юм.